Сайн байна уу үзэгчдээ. Бүсгүйчүүд нэвтрүүлэг шинэ дугаараа эхлүүлж байна. Тэнгэрээс түмэн арваа асгарахад зүүнний сүвгчнүүдээр нэг л тогтож үлдэхтэй ижил ховор тохиолдолд хүмүүн заяаг олдог гэлцдэг. Ганцхан заяах энэ амьдралдаа хорвоогийн зовлон жаргал, баяр гүнгийг эн тэнцүү үйлдэл хэрхийг та бидэнд олгсон билээ. Ухаанд хүмүүн танд нэгийг бодогдуулж нөгөөг сануулах зорилгоор дараах сэдвээр бид энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байна. Таник эмчэд өвдөд очих чинь үг дүгүй хөөгд гаргаж байна гэж та төсөөлч чадгүй. Өөрөөр хэл байхад тань өвчтөй, гажигтай юм биш үү гэд таник чичлээд байна гэж та төсөөлч чадхгүй. Яагаад гэж юу? Монголын эрүүл мэндийн салбарт лесбиан, гей, бисексуал, трансгендер хүмүүсийг үл ойшоосон хэвээр л байна. Эрүүл мэндийн тогтолцоог жинхэнэ утгаар нь эрүүлжүүлэх цаг болсон. Ялгуурлан гадуурхалтыг бүр мөсөн зогсоё. Манай энэ удаагийн зочноор Монголын LGBT төв хүний эрхийн төрийн бас байгууллагын эрхцөө хөтөлбөрийн менежер Балангом оролцож байна танд энэ орой минь үргэ. Танд ч бас энэ орой минь үргэ. Тэгэхээр яриага юунаас эхлэх нь зөв лээ гэж би бодож байла л да. Тэгэхээр LGBT гэж энэ товчлол өсгнүүд юуних вэ? Дээрэс нь энэ төрийн бас байгууллагын үйл ажиллагааны талаар бас танилцуулж яриага эхлүүлцэ болов уу гэж бодож байна. LGBT гэдэг дөрвөн үсгийн болохоор lesbian, gay, bisexual, transgender гэсэн үгний хамгийн эхний үсгүүдийн аваад ингээ LGBT гэж төчсөн юм нэр үг байгаа. Аа тэгэд манай хүний эрхийн байгууллага маань LGBT хүний эрхийн байгууллага маань 2007 онд үүсгэн байгуулагдсан. Хуулийн этгээдийн эрхээ авах гэдэг тийм нэлийн одоо 3-4 жил ингээ хөөцөлдсөн эцэст одоо 2009 оны 12 дугаар сард бид нар хуулийн этгээдийн эрхээ авч аль бие сах үйл ажиллагаа эхлүүлсэн байгаа. За үйл ажиллагааны хувьд ингээ яриад үзэх юм бол манайха өөрсдөө дотоод хөтөлбөрүүдтэй хөтөлбөр болгоно өөрийн гэсэн онцлогтой жишээлбэл нөлөөллийн хөтөлбөр, эрх зүйн хөтөлбөр, трансгендер хөтөлбөр, гэр бүл хамаатны садан, найз нөхдийг дэмжих хөтөлбөр, тэгээд залуучуудын хөтөлбөр, ингээд судалгааны хөтөлбөр гэсэн ийм 6 хөтөлбөрүүдтэй. Тэгэхээр нөлөөллийн хөтөлбөрөөр бид нэрэ юу хийдэг вэ гэвэл энэ нийгэмд байгаа тий ойлголтыг зөв тэршин чиглүүлэхтэй хамгийн гол үүр гүйцэтгэл хөтөлбөр маань болохоор нөлөөллийн хөтөлбөр байгаа. LGBT хүмүүсийн тухай ойлголтыг нийгэмд зөв төлөвшүүлэх, тэдний эрхийг дээдлэхэд тийм үү, эрхийг хүндэтгэн үзэжтэй хүн ёсоор тэднийг хайрлал дэмжихэд одоо энэ нөлөөллийн хөтөлбөр гол үйл ажиллагаагаар чиглүүлж явдаг. За эрх зүйн хөтөлбөрийн хувьд бол LGBT хүмүүсийн эрхийг одоо хамгаалсан тэр хууль эрх зүйн орчныг бид нар бүрдүүлэхтэй юу нэр илүү анхаарах хэрэгтэй гэдэг аваад үзэхээр үндсэн хуулиас авахгүйлаад бусад хууль тогтоомжуудад энэ lesbian, gay, bisexual, transgender хүмүүсийн тухай нэгч өгүүлбэр ороогүй асуудал байдаг. Энэ асуудлыг бид нар өөрчлөх ёстой. Тэгээд дээрэс нь хууль хяналтын байгууллагад ажилладаг хүмүүсийн одоо бас ойлголт мэдлэг хандлагыг бас өөрчлөх шаардлагатай байна. Залуучуудын хөтөлбөр. Залуучууд ялангуяа өсвөр насны залуучууд буюу өсвөр насны LGBT залуучуудын хувьд нэгэн саад бэрхшээлтэй учирдаг. Тэд нар өөрөө өөрсдийн хүлэн зөрөхөд хүндрэлтэй бэрхшээлтэй байдаг. Тэднийг бас мэдлэгжүүлэх шаардлагатай. А дараагийн хөтөлбөр маань гэр бүлийг дэмжих хөтөлбөр байна. Гэр бүл хамаатан сад найз нөхдийн хүрээг дэмжих. Ялангуяа гэр бүлийн асуудал, гэр бүлийн хүрээнд дотор бол маш их хүчрхийл гардаг гэж энэ нийгэмд ярьдаг тийм ээ. Тэгээ ямар санаа гэр бүлийн хүчрхээлтэй тэмцэх тохиол хуультай болсон байгаа шүү дээ. Монгол улс тийм үү. За тэгвэл яг LGBT хүүхдүүдийн хувьд хүчрхээл төртөх асуудал маш байдаг. Яагаад гэвэл нөгөө эцэг их маань бэлгийн чиг баримжаа, хүйсийн баримжаа илэрхийллийн тухай ойлголт байдгүй улмаас нийгэмд байдаг тэр буруу ташаа ойлголтууд явуулмаас хүүхдүүдээ өөрөөр нь байх тэр хүүхдийн эрхийг ингээд зөрчиж эхэлдэг асуудал үүдэг. Тэгвэл бид нар яах вэ? Энэ хөтөлбөрөөр дамжуулаад тэр гэр бүлийнхэнд, эцэг ихэд нь, найз нөхдөд нь, хамаатан садант нь энэ LGBT эрхийн талаар тэр мэдлэг ойлголт бэлгийн чиг баримжаа гэж яг юу хэлээд байгаа юм? Хүйсийн чиг баримжаа гэж юу хэлээд байгаа юм? Хүүхэд хизээ тэр өөрөө өөрийгөө мэдрэх мэдрэхүүн одоо хизээнийс эхэлтгийн ч гэдэг юм те. Энэ асуудлуудын хөтөлбөрөөр дамжуулж гэр бүл төхөрөх зорилготой. Танай байгууллагад одоо хандж одоо бүртгэлтэй ч гэдэг юм те хандж байгаа хэдэн хүн байдаг одоо тэд орчим гэдэг нэг тоо байгаа те. Эдгээрээс одоо хүсээр нь ялгаад үзэх юм бол нэмэгтэйчүүд их байна уу? Эрэгтэйчүүд их байна уу? Хүүхдүүд бас өөрсдөө ингээд хандах тийм тохиолдол байдаг уу? Яг ямар асуудлаар эдгээр хүмүүс голцоо ханддаг вэ? Яг тэгэхээр манайх нөгөө гишүүнчлэхүү байгууллага л да. Гишүүнчлэхүү байгууллага учраас бид нар хүмүүсийг бүртгэдэг үү? Ямар нэгэн байдлаар. А гэхдээ гол төлөв манай байгууллагад хандж байгаа асуудал бол хүний өрхийн зөрчлийн асуудал байдаг. Трансгендер хүмүүсийн хувьд гэр бүлийн хүчрхийлэл дөрцнөөр яг вэ гэдэг асуудлаа ярьж ирдэг.
сайхан болсон тохиолдлын хувьд бол бас харамсалтай явдал болж байна л да. Бид нар өнөөдөр бид нар ингээд нүүр өрөө тулаагүй учраас бид нар энийг ярихад хэцүү байдаг боловч бид нар бол өдөр болгон нүрд өдөр тутамдаа энэ ялгарлын гадуурхалт гэдэг зүйлтэй нүүр тулгарчдаг. Тэр утгаар нь ингээд аваад үзэхэд бидний хүний эрхийн зөрчил буюу те эрхэнд нь халдах асуудал гинт толдлого маш их гардаг. Хамгийн сүүлийн бодис жишээ гэх юм бол одоо хосуудын нэгнийх нь ээж нь бол те одоо нэг одоо гэр бүлийнхэн зүгээс тухайн найзыг нь одоо те занал хийсэн ална гэж сүрдүүлсэн тэм үү. Тэгээ дээрэс нь зодсон гэдэг ингээд ийм асуудал гарч ирсэн. Энэ бол сайхны болсон асуудал та. Тэгээ хамгийн гол нь тэр нь юунаас үүдэлтэй байна гэвэл нөгөө л бэлгийн чи баримжаа хүйсийн баримжаа илэрхийлэлийг хөлийн шүрх байгааг хамгийн тод жишээ энэ гэдэг. Тэгэхээр ингээд асуудал ялгарлан гадуурхалт гэдэг маань өөрөө юунаас эхэлдэг вэ гэвэл ерөөсөө доог давхууралаас эхэлдэг. Тэгээ хамгийн хурц хэлбэртэй шилжгээрээ тэр нь гинт талтлаг болж хувирдаг. I think the most хамгийн ноцтой байдлаар ялгуурлан гадуурхалтанд өртөж байсан маань бол we have collectively experience is of course the group гей хүмүүс вария буюу трансгендер хүмүүсийн цуглааныг бутаргах үлгэсэн халдлагууд байсан. Хамгийн хүнд нь энд Жоктакартад 2000 онд гей трансгендер хүмүүсийн цуглааныг залын хит даврагсад хүчирхийд дээр тараасан. Би 4 дахь Азийн баг хурлалд ирсэн. Өчигдөрөөс хойш энд байна. Гэхдээ хурлалдаа оролцож чадахгүй байна. Зочид буудлын өрөөний гадаа юу болж байгааг мөч бүрийн чих 50 сонсож хүлээж байна. Энд хийх зүйл алга. Тэд биднийг энд байгааг мэднэ. Мэдээгээр байнга л гарч байна. Онгоц маань даваа гарагт нисэн бямба ням даваа гарагт би айцыг мэдрэх ёстой. Ада байгаа хүн зэвсэггүй байхад тэднийг хянаж чадахгүй. Маргааш тэд зэвсэглэхгүй гих газар үгүй. Бид нарыг хараад л байна. Ээ бурхан минь. Танад төвөөс ямар нэгэн уулзалт цуглаан ч юм уу тий одоо ийм хүмүүстэд зориулсан сургалт семинар ч юм уу тиймэрхүү юм хийдэг үү? Залуучуудын хөтөлбөрийн хүрээнд бид нар байнгын уулзалт хийдэг. А дээрэс нь ямар хүмүүстэй уулзалт хийдэг нь ихтэй сургуулиудын эхлээбэтэй ойдын залуучуудын сүлжээ байгуулалтанд бид нар зорч байгаа. Нийгэмд одоо хүн чинь зохицоод амьдрна гэж ярьж байгаа боловч хэдий ч гэсэндээ тэр хүн хүнийхээ эрхийг эдлэх ёстой гэдэг бол тодорхой хэмжээгээр өөрөө зөв нийгэм шиг ёстой гэдэг. Тэгэхээр яг нь тэдгээр хүмүүст саад бэршээлтэй байдаг учраас шууд ингээд ил гарч ирэх асуудал маш хүндрэлтэй л дээ. Яг энэ асуудал Монголд яг ерөнхийдөө нээлттэйгэр буюу те цогцлолт гэдэг юм уу те. Одоо жигсаалч гэдэг юм уу те. Тийм зүйл бол болж байгаагүй. А гэхдээ хаа нэгэн газар одоо шийдэл бид нар яг энэ эдгээ байдлын асуудлаараа сургалт семинар зохион байгуулаа явуулж яахт те. Сургалтанд оролцогчдын зүгээс ч гэдэг юм уу бидний эсвэгүүцдэг ч гэдэг юм уу те. Энд чинь оролцохгүй гэдэг тийм байх суртай хүмүүс бол байдаггүй. Өнгөрсөн 5 сарын 17-нд бид гомофоб трансфобийн эсрэг олон улсын өдрөөр бид зориг төрөх амьдараа гэдэг баримтат киног үзүүлсэн байгаа. Тэгээ энэ үйл ажиллагаанд бас л оролцсон хүмүүсийн тоо бол бас хайрцангуй бага байсан. Энэ юутай холбоотой гэвэл нөгөө хүмүүсийн айцтай бас холбоотой. Яг энэ үйл ажиллагаанд ингээд ирээд ингээд оролцчих гэхээр бас гэр бүлийнхэн дээр таарчих юм болов уу, таньдаг хүмүүстэй таарлцчих, таарлах юм болов уу, яачих бол гэсэн тийм одоо бас айц байдаг болов байдаг болохоор тэр хүмүүс бас хангалттай оролцож чаддаг ба. Хүмүүсийн айц их сонин санагддаг л да. Одоо бид нар юунаас болж эдгээр хүмүүсийг ялгарлан гадуурхаж те чичлээд байна вэ гэдэг сонин штэ. Тэр хүмүүс мөрөөрөл амьдарч байгаа лесбиан байна уу те, эсвэл гей байна уу, бусдад ямар хамаа байна, өөрийнхөө амьдрал явж байхад айгаал ичээл нөгөө хүмүүсийг үгүй ядаад байдаг. Энэ хандлага одоо яагаад тэр хүмүүс тийм сэтгэхүйтэй болоод байна гэдэг та нар ер нь судалч ч юм уу бодож үзсэн үү? Одоо миний бодлоор эсвэл бага насны хүүхдэн уруудтаад гей ч юм уу те, эсвэл одоо чиг бэлгийн чиг баримжааг буруу олох чинь гэж айгаад байдсан болоо, эсвэл өөртөө нь уруудтаад одоо бас лесбиан ч юм уу те, гей ч юм уу болгоно гэж бодоод байдсан болоо.
Ерөнхийдөө яг нийгэмд байдаг буруу ташаа ойлголтуудын нэг нь те багнаасны хүмүүсийг уруу татдаг гэдэг ойлголт. Бэлгийн зан үйл гэдэг зүйл чинь өөр асуудал шүү дээ. Тэ мэ? Бэлгийн жиг баримт дотор нь хүйсэн баримтаа илэрхийлээс өөр асуудал. Энийг одоо жишээлбэл сүүлийн үед маш ихээр яригддаг болсон зүйлүүд гэвэл хэдвэхээ дохын асуудал. А тэгээд энэ дэр нь яг энэ чиглэлээр ажиллаж байгаа төрийн бас байгууллагууд эмээсэн бай гэж эрчүүд гэж яриад байдаг. Эрчүүдээ бэлгийн явалт ордог эрчүүд. Тэгэхээр энэ нэр томьёо өөр анагаахын шинэ ухааны нэр томьёо байж болох юм дий гэсэн эрчүүдээ бэлгийн явалт ордог эрчүүд гэдэг нь зан үйл талаас нь тэдгээр хүмүүс хилээд байдаг хөө. Тэгэхээр энэ мессеж хүртэл ингээд хүмүүс тарахтаа эдгээр чинь тэгвэл бэлгийн зан үйлийн хувьд цадаггүй замраагүй хүмүүс юм байна шүү дээ. Тийм учраас л эдгээр одоо эдгээрээс болгоомжлох болохгүй гэдэг тэр мессежийг ингээд өгөөд өгдөг хөө. Та бүхэн мессежийг өгөл тоо. Яаж нэг зүг тайлбарлах хэрэгтэй гэж? Энэ зүг мессежийг гэвэл те хүний бэлгийн чиг баримжаа, хүйсийн баримжаа илэрхийлэлт маань өөрөө төрөлхийн юм аа. Үүнийг бол нотлох гээд ингэж шинж ухаан явж байгаа. Гэтэ өнөөдөр хараахан үнсэлтэйгээр баримттайгаар нотлох чадаагүй байна гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Гэхдээ эдгээр хүмүүс байсаар оршоор байна. Дээрэс нь lesbian, gay, bisexual, transgender хүмүүс бол тодорхой хэмжээнд өөрөө өөрсдөө хүлээн зөвшөөрсөн ухамсарт хүмүүс байдаг. Тэгэхээр хэрвээ ямар нэгэн байдлаар бага насны хүмүүсийг уруу татна гэх юм бол тэр эдгээр хүмүүс чинь ухамсараар тэр зүйлээс өөртөө санд байгаад татгалцдаг. Яагаад гэвэл энэ чинь өөр гэмт хэрэг шүү дээ. Тийм биз дээ. Бага насны хүмүүсийг Монгол улсын иргэн хувьд ч гэсэн тэр бага насны хүмүүстэй 16 наснд хүрээгүй мэтэрэж бэлгийн хөлтөд орж болохгүй гэдэг хуулиар хориглосон байна шүү дээ. Тийм биз дээ. Гэтэл эдгээр зүйлүүдийг мэддэг өөрөө тодорхой хэмжээнд хүлэн зөвшөөрч нийгэмшээд тийм үү тодорхой нийгэмд эзэлсэн байх үед тэдгээр хүмүүс маань яг тэгвэл хизээч тэр хүмүүсээр оролцдог. Ялангуяа би өөрөө ч гэсэн дэ гей залуугүй байсан тийм үү би хизээч энэ байдал руугаа хүмүүсийг түлхэн орхох тэр зүйлийг хизээч дэмжихгүй. Бэлгийн чиг хандлага төдий зүйл биш ээ. Сэтгэл зүрхний асуудал яваад байгаа юм гэдгийг бас энийг сайн ойлгуулж хэлэх хэрэгтэй юм байна шүү дээ. Бусад хүмүүстэй яг ижилхэн бие бинийг хайрлагтай адилхан энэ тэдгээр хүмүүс ч ихсэн. Ерөнхийдөө ингээд 1994 он бол ерөнхийдөө 94 оноос энэ олон улсын түвшинд энэ асуудыг айгүй хурцаар тавьдаг болсон юм. Яагаад гэвэл нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлөөс нэг дүгнэлт гаргасан юм л да. Энэ дүгнэлт ямар дүгнэлт байсан бэ гэвэл Австралийн засгийн газраас энэ бэлгийн чиг баримжааг ер нь хэрхэн тодорхойлох юм бэ? Энэ хүүс гэдэг ойлголттой одоо хамаарах юм уу гэсэн чинь хүний эрхийн зөвлөс тэр Австралийн засгийн газарт гаргаж ирсэн мэдээлэлтэй хүүс гэдэг ойлголт дотор чинь бэлгийн чиг баримжааг багтаанаа гэдээ ингэж гаргаад өгчихгүй юу? Үүнээс хойш олон улсын байгууллагууд энэ дээр бол анхаарлаа хандуулж гисэн байгаа. Тэгээд энэ хүмүүсийн тухай энэ асуудлыг судлаад үзсэн. Тэгэхээр нөө хүн өөрөө нийгмийн амьтан нэг таасаа нөгөө талаасаа биологийн амьтан юм уу? Тэгээ нийгэм шинэ зүрх сэтгэлийн нарийн асуудал гэдэг зүйл чинь тодорхойлтуудаа ингээд аянд ингээд гарч ирсэн байна. Хамгийн 2001 онд бол Amnesty International олон улсын байгууллагаас яг энэ бэлгийн чиг баримжаа, хүйсийн баримжаа илэрхийлэлтэй холбогдсон тодорхойлтыг гаргаж өгсөн. Ер нь энэ бол зүрх сэтгэлийн хамгийн нарийн нэгэн асуудал. Зүрх сэтгэлтэй хайрланд орлоо юм уу? Хайрлан дурласнаас болоод тэр хүн ямар нэгэн байдлаар гомдж болно, шархалж болно. А дээрэс нь мэдээж бэлгийн харилцааны асуудал энэ дээр яригддаг. Энэ өөрөө дотоод сэтгэлийн асуудал маань өөрөө нэн жохол нарийн асуудал шүү дээ.
эсрэг хүстэн байхгүй нөхцөлд хүмүүс ямар нэг байдлаар ижил хүстэнтэйгээ бэлгийн хартанд орох тохиолдолд үүдэг. Энд тэр чигээр үлдчих магадлал байгаа юу? Байхгүй гэж би хэлээ. Гэхдээ би энийг бас тайлбарлах хэрэгтэй л дээ. Мэдээж энэ нийгэм ч юм бол янз янзын хүмүүсээс бүрддэг тийм үү? Жишээлбэл эмгтээчүүд үе нийгмийн орчин гэж байна да. Энийг бол бодоод үзэх хэрэгтэй. Энэ бол мэдээж тэг хорих газрын асуудал яригдана, арми зэрэг армийн асуудал яригдана. Энэ тохиол одоо юу гэдэг мэдээж физиологийн шаардлагаар гэж ярина л да. Хүн ямар нэгэн байдлаар асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй болно да. Энэ тохиолдолд одоо ижил хүнсийн харилцаанд, билгийн харилцаанд орчих тохиолдлууд байдаг. А гэхдээ нөгөө нөхцөл байдал арьсны дараа тэр хүн одоо жишээлбэл одоо цэргээс халагдаад ирлээ шүү дээ тийм үү? Тэр хүн зүгээр л инженерэл амьдрал авчдаг байхгүй. Эхнэр аваад гэр бүлтэй болоод амьдралаа зохиовол авчдаг. Түүнээсээ ч нөгөө билгийн чиг баримжаатай холбоотойгоор энэ асуудал тэр хүнд өртнө гэх юм бол үлдэхгүй. Ээж авчин таныг өгч чинь яваа гэж харааж байна гэж та төсөөлөд үзтээ. Таныг ухаалттай зодож ясыгт нь хугалж байна гэдэг төсөөлдөө. Учир нь энэ бол олон мянган лесбиан, гей, бисексуал, трансгендер өсвөр насныхны бодит байд. Хүүхэд өр хайр хэрэглэлээр дүүрэн аюулгүй гэр оронд өсч төрнө хэрэгтэй. Өөрчлөлт хийх цаг болсон. Лесбиан, гей, бисексуал, трансгендер өсвөр насныхны эсрэг гэр бүлийн хүчирхийллийг бүр төвч. Бидний үр хүүхэд бидний ирээдүй. ЛГБТ хүмүүсийг зарим тохиолдолд одоо буруу ойлголтоос болоод гаж донтой хүмүүс гэж тодорхойлоод байдаг. Анх энэ сэтгцийн эрүүл мэндийн өвчин шагсаалтаас хамгийн анх хассан ус нь Америк нэгдсэн улс 1973 онд Америкийн сэтгцийн эмчнэрийн холбоо сэтгцийн өвчний шагсаалтаас хассан. Тэгэхээр мэдээж ЛГБТ хүмүүс өөрсдийнхөө эрхийг хамгаалаад тийм үү? Мэдээж аль бие ёсоор ингээд юмыг баталгаажуулсан тэ энэ сэтгцийн өвчин ингээд баталгаажуулсан байсан юмыг нь хассан тохиолдол байгаа. А 1990 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага сэтгцийн өвчний жагсаалтаас билгийн чиг баримжаа, хүйсийн баримжаа илэрхийлэлтэй холбоотой өвчин бол сэтгцийн өвчин биш гэдэг баталгаажуулаад хассан. Яривчлаад тий асуултыг нэг бүслэнгээ судлаад үзэх юм бол зан үйлдэл нь холбоч энийг гаж донтон гэж хэлэх ямар ч үндэслэл байхгүй болчихж байгаа байхгүй. А гэтэл билгийн гаж дон гэд ингээд яриад үзэх юм бол энэ арай өөр асуудал дээр ярьдаг. Тэгэхээр энийг нь бол яг нарийн мэрэглийн эмчнээс одоо сексологч, патологч хүмүүсээс ингээд асуух юм бол тэдгээр хүмүүсүүд илүү нарийнаар ингээд тайлбарлаад өгөх болов. Гэр бүлийн хаан хүмүүс зүгээр хүлээж авч чадахгүй бол хамгийн одоо шаналх зүйл нь одоо гэр бүлийн хүлэн зөвшөөрөх юм чи тэр хүн одоо өөр хинд итгэл найдах вэ гэдэг асуудал гарч ирэх байх гэж бодож байна. Тийм. Энэ асуудал одоо юу гэдэг уучлаарай өөр дээр чинь бас тулгарч ирсэн. Манай гэр бүлийнхэн бол намайг мэддэг. Энэ мэддэг асуудал нь хизэнээс эхэлсэн байв гэвэл 2-3 жилийн өмнөөс юм да. Манай хүргээ ах намайг бол мэддэг болчихсон. Тэгээд манай босад гэр бүлийн гишүүдэд хэлсэн байдаг. Танад өчнө гомо юм байна. Гэтэ тэр хүн гомо гэж хэлж байгаараа тэр хүн энэ хүний ялгалан гадуурчлаа гэж хэдэж бодоагүй байх л та. Яагад вэ? Гомо гэж хэлж байгаа надад аюу хүнд тусчээсээ хэдэж гисэн. Тэр хүн мэдтгэхгүй учраас би тэр хүнийг буруутгаагүй. А гэхдээ дараа нь ямар асуудал үүсчихсэн юм бэ? Тэр хүмүүс надаас асуух хэрэгтэй байтал хэзээж асуугаагүй нэг асуудал. А би гэхдээ намайг дэмждэг их нар байна. А бас дэмжихгүй ч хүмүүс байна. Гэхдээ тэр хүмүүс миний эрхэнд халтхгүй л тэр хүмүүс намайг дэмжнө үү дэмжихгүй байна уу? Дэмжихүү, дэмжихгүй юу гэдэг нь тэр хүмүүсийн өөрсдийн шийдэх асуудал. Тэгээ нэгэн цагт тэд нар намайг бүрэн дүрэн дэмжинэ ойлгоно. А гэхдээ тэр хүмүүс магадгүй цаг хугацаа хэрэгтэй байх. Магадгүй өнөөдөр би энэ телевизийн хөтөлбөрт тийм үү? Энэ нэвтрүүлэгт оролцсонороо бас та давхар тэр гэр бүлийнхээ хүмүүст мэдээлэл хүргэж байгаагаараа анслаг юм болов. Бас эсэргээр аюугдаг чинь та одоо телевизээр гараад ЛГБТ хүмүүсийн эрхийг хамгаалаад үг хэллээ. Маргааш танд ямар нэгэн эсрэг эрсдэл ч юм уу тийм гарахгүй гэх баталгаа байгаа болов уу? Энийг бол өгөөсөхгүй л те гарч магадгүй гарахгүй ч гэж магадгүй. А гэхдээ би нэг зүйлд маш их талархаад байгаа. ЛГБТ асуулыг нийлдэгээр ингээд ярьдаг болсон, хэлдэг болсон. Энэ хүмүүсийн асуудал, энэ хүмүүсийн эрхэн ингээд зөрчигддэг юм байна. Энэ нийгэмд үүд буруу ташаа ойлголтуудаас та бүхэн хазаач. Биднийг ойлгохын тулд та нар зөв мэдлэг мэдээллийг аваач гэдэг ялгарлан гадуурхалтыг дасан зогсооё гэсэн энэ компанид ажлыг бүр 2010 оны 1-р сараас эхлээд явуулсан. Таны амьдралын агшин бүр айдсаар дүүрэн байна гэж та төсөөлдөө. Зүгээр алхаж байхад нь таныг машин чихэж, томлон хүчрхийлж байхыг та төсөөлж чадах уу?
Мах цусны тасархаа элэг нэгтний хавчин мөрцөөр байгаа бид өөрсдөө яаж эргчлөөд хүний эрхэд суурилсан нэгэн гэх юм бэ? Одоо л эргэтгэж байдлыг бий болох цаг нэрлээ. Үзэн ядалтаас үүдэлтэй гинт хэргийн золиос болсон хүмүүс хуулийн хамгаалалттай болохыг хангая. Ялгуурлан гадуурхалтыг бүрмөсөн зогсоё. Хүн одоо бусдаас арай өөр юм аа гэдгийг хизээ мэдэрдэм болоо. Та чинь одоо хизээ нэг мэдэрсэн бай. Миний хувьд ерөнхийдөө 11, 12, 13 наснаас эхэлсэн болоо гэж би боддгийн. Ялангуяа яг бэлгийн бодлолд явагдаад эхэлсэн. Тэр цаг үеэс би яг өөрийгөө бусад хүмүүдээс өөр юм байна гэдгийг мэдэрсэн. Тэгээд бас мэдээж саад бэрхшээлтэй асуудлууд их гардаг л да. Охин шиг байна гэж хэлүүлэх нь бол энгийн асуудал байдаг гэсэн ч гэдэг юм те. Тэр үед одоо танд найзлдаг хүмүүс ч одоо эрэгтэй хөлтөөд байсан уу? Охтоод байсан уу? Охтоодтой нийлдэг байсан. Хүүхдтэй бас нийлэх гээд маш их хүсдэг байсан. Гэхдээ хүүхдүүдийн зүгээс бид ялгаагүй мэдээж нэг анги сурдаг найз нөхдөд бол байдаг байсан. Ялгаагүй адилхан л үерхэж нөхөлч байсан. Гэхдээ тэрний дунд нөгөө нэг үл ойлголтгүй байдлаас болоод бас л ингээд дог тохиолтын бай болоод явдаг байсан. 11 12 настай гэдэг чинь жоохон хүүхэн тий. Яг тэр үед өөртөө адилхан тийм найзыг олж авч чадсан уу? 1990 нас өмнө шүү дээ. Тэ? Тэр хаалттай нийгэмд эхлээд битэй хүмүүсийн эрхийн асуудлыг бол огт ярьдгүй байсан. Ярихыг хориглдог байсан. Тэ? Тийм болохоор ямар ч мэдээлдэггүй байсан. Ялангуяа 2000 он хүртэл шүү дээ. Бас л энэ асуудал үргэлжлээ л байсан. Тэгэхээр 12 настай 13 настай хүүхэд ханаас мэдээлэл олж авах байвал олж явах юмч боломж байгаагүй. Дараа нь би 1994 онд 10 дугаар ангид өгсөн. Тэр бол тэгэхэд гэсэнтэй надад маш хүндрэлтэй л байдаг гэсэн. Би надад ямар ч мэдээл байхгүй. Бага ганц хоёр нэг мэдээл авъя гэхээр дандаа буруу талаас нь гаж зуршил, гаж дунтай. Тэнгүүт миний зүрх сэтгэлийн асуудал учраас амар би надтай ханддаг гэсэн. Би үнэхээр одоо ийм гаж хүн юм болов. Гэтэл би хүнтэй адилхан хүн шүү дээ. Би сурчин, болсорчин, би ажил хөдлөмөр эрхлэх хүсэлтэй байдаг. Хүнтэй л адилхан би баярлаж хөөрдөг. Тэ гонж гутдаг. Би бус хүмүүстэй адилхан байгаад байдаг. Ганцхан юм өөр байгаад байдаг. Тэр ганц өөр байгаад байгаа зүйлээсээ болоод би юу гэдэг вэ? Гаж дантан болох гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр би тэрийг хүлээн зөвшөөрч чадахгүй. Гэхдээ илт хаад мал байсан гэж бас ойлгож байна. Өөрийнхөө үед. Тиймээс би бусдад хизээч би бэлгийн баримжааныхаа тухайн асуудлыг 26 нас хүртэл би бусдад ил тавиагүй. Яагад вэ? Нийгэм маань өөрөө үнийг хүлээн зөвшөөрч чаддгүй учраас. Тэгээд хамгийн гол нь би өөртөө адилхан тэр хүмүүсийг олж авахд айгүй хүндрэлтэй байсан. Ийм хүмүүс хаа нэгэн газар байдаг байх. Тэгээд дараа нь нөгөө интернет ингээл төрхөө орж ирлээ. Тэгээд интернетийн хэрэглээ өндөрслөө. Дараа нь би холбогдох мэдээ баримт юу гэдгийг эхлээд эхтэй холбоотой ямар асуудал байдгийг энэ хүмүүс ер нь хаавар байгаад байдгийг тэгээд интернетээс Google-ээс хайж мэддэг болсон. Дараа нь би өөрөөх асуудлыг хүлэн зөвшөөрсөн. Тэр бол өөрөө өөргөө бас хүлэн зөвшөөрөх маш хүндрэлтэй байсан л да. Нөгөө нэг нийгмийн ингээд харангуут чинь дийлэнх нь нөгөө масс нь тэ дийлэнх нь байгаад байдаг. Би тэр дунд цор ганцаараа байгаад байна гэдэг асуудал нь үнэхээр хүнд байдаг байсан. Тэгээд ерөнхийдөө 2002 оноос хойш ерөнхийдөө нээлттэйгээр ааж болохмар хүмүүстэйгээ эльгэбэт хүмүүстэй танилцчих гэсэн гээд залуустай найз нөхөрлж ирсэн.
танд одоо яг юу гэдэг чинь татан хайртан дардаг найз ч юм уу сэтгэл зүрхний дээр асуудлаар холбогдсон хүн байдаг уу? Байл байх уу? Найз залуутай 4 жил болж байна хамт амьдардаг. Ийм л энэ. Тэгэхээр ийм хүмүүсийн хувьд одоо гэр бүлийн аз жаргал ч юм уу те одоо хүүхэд гэж ярьдаг ч те одоо цаашаа төлөвлөсөн тэр зүйлсийн талаар бас ямар бодолтой явд юм болоо? Хүүхэд хүүхдийн асуудал мэдээж хамгийн түрүүнд тавигдана л та хүн болж төрсний хүмүүс үр хөдлөн үлдэх хэрэгтэй гэвэл тэгэд миний хамгийн их талархаж явдаг зүйл гэвэл энэ шинжлэх ухааны нэгэн хурцтай өгч штэ нийгмийн хөгжил маань өөрөө шинжлэх ухааны урдыг хөгжил төвчлэг гүйцэхгүй байгаа та бодо. Гэтэл бол бид нар хүүхдтэй болох боломж бий. Одоо эрэгтэй хүүстэй те тэгэд одоо найз залуутай гэхээр эмэгтэй хувц өмсөд явах ч юм уу тэгэд одоо эмэгтэй хүн шиг байх тийм тохиолдол байдаг уу? Ер нь яг зан аашийн хувьд ямар байд юм бол энэ нийгмийн бас нэг буруу ташаа ойлголт юу вэ гэвэл те гей хэр нэг голчлсан хүүхэн шиг залуу лесбийн хэр нэг хүдэрч хэрэг иршүүд хүүхэн ингэж ойлгодог байхгүй. Тэгэхээр ян зэн зэн хүмүүс байдаг. Ян зэн зэн хүмүүс байдаг. Жишээлбэл энэ дотроо бүр нэг одоо юу тийм ялгаатай байдаг хөө. Жишээлбэл би бол хизээч эмэгтэй хөвч өмсдөг. Би бол эрэгтэй хүн учраас би дээд залуу учраас эрэгтэй хөвч хизээч өмсөхгүй. Тэр их хорхож явсангүй. А гэтэл зарим хүмүүс яадаг вэ гэвэл өмсөх сонирхолтой хүмүүс байна. Тэдгээр хүмүүсийг юу гэж хэлдэг вэ? Drag гэж хэлдэг. Queen, drag queen гэж хэлдэг англиар. Тэдгээр хүмүүсүүд gay, бэлгийн чиг баримжааны үед gay байж болно. Тэ? Трансгендерч хүмүүс байж болно. Зарим тохиолдолд тэдгээр хүмүүс өвчлөлийн парти дээр очихоор эмгтэй хувц өмсөд яг эмгтэй байдлаар ажиллаад явдаг хүмүүс байдаг. Нөгөө талаас лесбиянууд эрэгтэй хувц өмсөд явдаг. Тэдгээр хүн drag king гэж үрдэг. Сонирхол нь бас янз янз байна да. Алын янз байна. Хамтын амьдрал чинь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн одоо гүйцэтгэх үүрэг гэдэг юм уу те одоо эмэгтэй нь хоолоо хийх гэдэг юм. Тиймэрхүү гэр бүлийн асуудлууд гараад идэг штэ. Одоо хоёр эрэгтэй хүн амьдрах нь тэгэл хоёр эрэгтэй эмэгтэй хоёр хүн амьдарч байхад чинь хэцүү асуудлууд гардаг штэ. Тийм л те. Ерөнхийдөө гэр бүлийн асуудал төр энэ мэдээж хүнд хайртай болно гэдэг бол чухал. Хүнийг хайрлна гэдэг бол чухал. Хүнийг хайрлуулна гэдэг бол чухал. Тэгтээ мэдээж яг гэр бүлд ингэ хамтран амьдарч байгаа тохиолдолд мэдээж ямар нэгэн байдлаар гэр бүлийн ажил амьдралаа авч явах хэрэгтэй болдог. Тэгэхээр нөгөө гэр бүлд оногч байгаа тэр үр хөдлийг тэгш хэмжээнд л авч явах хэрэгтэй юм болов уу? Ерөнхийдөө мэдээж яг ингээд одоо энэ нийгэмд байгаа дэлгэх гэр бүлүүд бол мэдээж хетеро норматив байдалд үнэлсэн л байгаа шүү дээ. Хараад үзье яг гэр бүлд маш их хүчрхийлэл гардаг шүү дээ. Би энэ ойлгохгүй асуудал гардаг. Тэгэхээр нөгөө эльгебетер гэр бүл ч гэсэндээ бас дотроо асуудалтай. Ойлгоцгүй байх тохиолдол гарч ирсэн санал зөрөлтэй тийм. Тэгэхээр чин мэдээж тэр саналыг зөрөлтөхийн тулд яг л хүнтэй ялах нэг арга хэрэгслүүдийг л хэрэглэж байна шүү дээ. Түүнээс биш эльгебетигээ зөвхөн хетеронорматив гэр бүлээс ялах идэх нь байхгүй. Хүн муудалцж олно, хэрэлдэж олно. Зарим тохиолдолд зодддаг байж болох нь гэр бүлийн хүчрхийллийн асуудал энэ дэр бас яригддаг шүү дээ. Тэгсэн тохиолдолд нөгөө л бусад гэр бүлүүдтэй ялгаагүйгээр л нөгөө нэг арга хэрэгслүүд юу вэ тийм? Ойлголцдог, ярилцдаг. Тэ асуудал төрхийн тулд харилцан ялц бивний ойлголтод нөгөө гэр бүлүүд гэр бивний хүндэтгэх ёстой гэдэг бол бас л бид нар адилхан бивний хүндэтгдэг юм л адилхан шүү дээ. Ер нь бол ялах таадах юм байхгүй. Дурсан хөөсөн сэтгэлээ амрыг хайра хүн бүхнээс нууж явна гэж та төсөөлж чадах уу? Хүнийг хайрлж байгаа чинь буруу гаж зүйлгээд байна гэж та төсөөлж чадах уу? Учир нь бид зөвхөн нэг л төрлийн хайр дурлал, нэг л төрлийн харьцаа нэг л төрлийн гэрлэлт байх ёстой гэж үздэг нийгэмд амьдарч байна. Лесбиан, гей, бисексуал, трансгендер хүмүүс бол яг л тантай адилхан. Үзэн ядалтад үгүй гэж хэлж, хайр дурлалд заа гэж хэлэх замсан. Ирэх тэгш хайрын төлөө хамтдаа. Ер нь яг энэ нэр томьёоны асуудлыг бас тодорхой хэлэх хэрэгтэй юм байна л да. Трансгендер гэж яг юу хэлээд байна? Энэ бол татгаж байгаа өөрөө өөрийгөө мэдэрч байгаа мэдрэх юм. Төрсөн хүүхэд төрлөө өгөгдсөн хүүс нь эрэгтэй байж болно, эмэгтэй байж болно. А гэхдээ тэр хүүхэд өсөж том боллоо. Биологийн хувьд тийм үү? Насан төрлөө. Бэлгийн бодисд явагдаж дуслаа. Насан төрлөө. Тэр хүн өөрөө өөрийгөө хин гэж мэдэрч байгаа тэр мэдрэх үү? Тэгэхээр ерөнхийдөө бэлгийн чиг баримжаа бол гадагшаага хандсан чиглэлтэй байх нь шүү дээ. Би хинт татагч ин тэ зүр сэтгэлийн хувьд, хайр сэтгэлийн хувьд тэ хэнийг хайрлахыг хүсэж байна? А гэтэл трансгендер хүмүүсийн хувьд болохоор би өөрийгөө хин гэж мэдрээд байна. Тэгэхээр нөгөө бас ялгаатай байгаа зэн чинь татгшаагаар чиглэсэн асуудал гэдэг нь. Тэгэхээр
Миний хүнс ихтэй гэж болно. Би тэгтээ өөрөө эмгтэйгэр мэдэрдэг гэж болно шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг харагдах байдал юм уу? Үзэгдэх байдлаасаа болоод энэ нэг трансгендер хүмүүсийг ялгарлан ойлгох асуудал маш ихээр яригддаг байхгүй юу? Жишээлбэл одоо яг хүнсийн шилжилтэнд ороод явж байгаа хүмүүсд бол бас ингээд харагдах байдлаараа мэдрэгдэх тохиол байдаг тийм дуу хоолойны өөрчлөлтэй юм. Энэ байдлаасаа ингээд хараад нөгөө нэг энэ нийгэм тогтсон тэр хим хэмжээ шүү дээ. Хетеронорматив хим хэмжээнд энэ нийгэм чинь хитрхи автсан учраас бисексуал гэж байна. Тэгэхээр одоо энэ хүмүүс чинь эмэгтэй хүнтэй за суулаа гэх. Тэгэхээр дахиад эрэгтэй хүн давхар хүсээд байгаа. За тэгэхээр бисексуал хүмүүсийн хувьд бол бас нэг онцгой давуу тал байдгийн. Тэр хүмүүс эрэгтэй эмэгтэй хүмүүсийн аль алинд нь татагддаг тийм үү? Хайр зурсгэлийн хувьд тийм үү? Хайр сэтгэлийн хувьд бэлгийн хувьд эдгээр хүмүүсүүд бол нийгэмд өөрөө өөртөө сонголт хийгээд лестинг гэж үү юм уу тийм трансгендер хүмүүсээ бодох юм бол тэдгээр хүмүүс бас сонголт хийх эрэгтэй байх боломжтой байдаг аахгүй. Үнэхээр аль талд нь маань чинь эрэгтэй хүнтэйгээ үлдэх үү эмэгтэй хүнтэйгээ үлдэх үү гэдэг асуулт энэ дэр тэдний хувьд сонголт болж гарч ирдэг. Тэгээ ихэнх бисексуал хүмүүсүүд ямар замын сонгодог вэ гэвэл эхнэр хүүхдэд болчихсон байдаг л та. Тэгээ эхнэр гэр бүлээ зохиогоод стрит гэр бүлтэй адилхан гэр бүлээ зохиогоод ингээд аваа явцсан байдаг. А гэхдээ мэдээж бас нөгөө нэг бэлгийн чиг баримжаа гэдэг юм чинь хаашаач бол хаашаа доктортой докторгүй байдаг учраас те үнэхээр гэрлтээс гадуурх тэр одоо ижил хүмүүсийн харилцааны асуудал байж болох уугүй гэдэг асуудал дээр л миний байр суурь, хувийн байр суурь илэрхийлэх юм байж болох асуудал нэгэнт ам тангараа өгцөө учраас тийм эхнэртэй үн ч байна гэдэг ам тангараа өгцөө учраас тийм одоо гэрлтээс гадуур харилцаа байж болохгүй ма гэдэг дээр л тийм байр суурьтай байдаг юм. А гэтэл гадуур бол тиймэрхүү байр суурьтай асуудал яригддаг. Гэр бүлтэй хүмүүсүүд те одоо янз бүрийн үтгэлэг партийн дээр ирдсэн те гэр бүлтэй гэдэг ингээд тагсан мөртлөө ингээд өөр залуучуудыг хараад явж байгаа хүмүүс бол нэрсээр харагддаг. За баярлалаа. Тэгэхээр төвтрүүлэх юм аануулгыг хүлээн авч бас нээлттэй юмсаха яриа өрнүүлсэн танд баярлалаа. Зорж аваа үст амжилт хүсье. Өрдтэй. Энэ нэвтрүүлэгтээ оролцоулсан явдалд бол чин сэтгэлээсээ талархлаа илэрхийлье. Миний хувьд бол ерөнхийдөө телевиз бол бас л хүний эрхийг дэмжсэн телевиз гэдэг утгаар нь бол байнга үздэг юм үзэгчин л нэг. За баярлалаа. Өдөгчтэй бүсгүйчүүд нэвтрүүлэг маань энэ удаагийн хандгаарыг та бүхэндээ хүргэлээ. Манай энэ удаагийн төчнөр Монголын анхны ЛГБТ төв хүний эрхийн төрийн бас байгууллагын эрхцөн хөтөлбөрийн менежер Бадангам оролцлоо. Ингээд ярилцлага маань та бүхэнд таалагдсан болов уу гэж бодож байна. Ямар нэгэн зүйлийг та бүхэн бидний ярилцлагаас ухаж ойлгосон бахаа гэж бодож байна. Ингээд эрх дугаараараа уулзлаа. Баяртай өдөгчтэй.